Байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээрээ Be Rich Club affiliate өгдөг болсон тухай, affiliate эрх гэж юу вэ? Affiliate линкийг хэрхэн хуулж авч бусдад түгээх вэ тухай хамтдаа үзэцгээе. За, affiliate гэж юу вэ гэхээр та өөрийн бүртгэлийн линкээ бусдад дамжуулаад борлуулалт хийвэл бонус хүлээн авах урамшууллын нэг хэлбэр юм а гэсэн үг. Өнөөдрийн байдлаар Be Rich Club маань сарын 18 долларын төлбөртэй байгаа. Буюу та 18 доллароос 30 одоо Be Rich affiliate линкээ бусдад түгээгээд борлуулалт гарах юм бол тухайн дүнгээс 30% буюу 18 доллароос 5.4 доллар нь танд цалин, нэмэлт орлого, бонус болж ирнэ гэсэн үг. Одоогийн байдлаар 19,440 төгрөг монгол мөнгөөр бол тий. За, тэгээд affiliate линкээ хэрхэн хуулж авах талаар хамтдаа үзэцгээе. За, Be Rich Club маань ингээ харагдаж байна. Баруун талын дээд талын одоо энэ профайл зурган дээрээ дарахаар affiliate гэсэн хэсэг байгаа. Affiliate гэсэн хэсэг дээрээ ороод за энэ Your affiliate link гэсэн хэсэг дээр таны school-ийн одоо өөр бусад school-ийн community-д байдаг болвол тухайн community маань нэрс харагдчихна гэсэн үг. Эндээсээ Be Rich Club гэдгээ сонгоод тэгээ энд 30% commission гэж байгаа биз энэ линкээ copy хийгээд бусдад түгээнэ гэсэн үг. За, эсвэл энэ settings руугаа ороод affiliate гэсэн хэсэг харагдаж байгаа. Affiliate руугаа ороод Be Rich-ийг сонгоод линк нь бол адилхан бас ийм аргаар хуулж авч болдог оо гэсэн үг. Наасаа хэрхэн Skool affiliate линкээ хуулах тухай хамтдаа үзэцгээе. За, Be Rich Club маань харагдаж байна. Баруун талын доод талын өөрийнхөө профайл зурган дээр дарна. Тэгэхээр профайл зургийнхээ одоо баруун тал дээд талд хэсэгтээ 3 цэг энэ нөгөө нэг томруулаг шилний ар талд 3 цэг харагдаж байгаа. Энэ 3 цэг дээрээ дараад settings руугаа орно. Settings руугаа ороод affiliate гэдгээ сонгож ороод за энд мөн адил таны Skool бусад community-д байдаг болвол тэр хэсэг маань харагдаж байна. Эндээс Be Rich Club-а сонгоод тэгээд 30% commission Be Rich Club гэсэн байгаа. Энэ линкээ копидоод бусдад түгээнэ. За, баярлалаа.